Сана үзэгчтэй тайм тайлбар нэвтрүүлгийг хүргэхэд бэлэн боллоо. Өнөөдөр барилга авт байгуулалтын яамнаас мэдээлэл хэлсэн. Барилгын үнэ өссөнтэй холбоотойгоор улсын төсөв хөрөнгө оруулалтаар хийгдэж байгаа энэ барилга байгууламжийн одоо үнийн өртгийг яаж та авч хэлцүү гэдэг юм асуудал өнөөдөр яригдж байна. Ер нь 2021 оноос өмнө 1000 гаруй барилга байгууламжид эхэлсэн онд амжаадтай явж идэг. Гэтэл яг тэрнээс энэ хугацаанд бол энэ барилгын материалын үнэ бол хэд дахин ийм өссөн ийм байдалтай байгаа. За барилгын үнийн индексийг бол одоо холбогдох газруудаас ажлын хэсэг гаргаж барилга авт байгуулалтын яамны төрийн нарийн бичгээр ахлуулсан ажлын хэсэг гарган одоо ажиллаж байгаа. Мөн одоо энэ улсын төсөв хөрөнгө оруулалтаар хийж байгаа барилгын бүтээн байгуулалтын одоо энэ үнийн индексийг бодол бас шинжилж батлаад байгаа. За үүнтэй холбогдуулан бид нэр барилга хөгжлийн төвийн захирлыг одоо студид ураад байна. Энэ өдрийн мэндийг хүргэе танд. Сайн байна. Энэ өдрийн мэндийг. Улсын төсөв хөрөнгө оруулалтаар одоо хийгдэж байгаа он дамжаад барилга одоо бүтээн байгуулалт бол хийгдэж байна. Гэтэл одоо үнийн өсөлт бол байна шүү дээ. Энийг яаж зохицуулж явж байна? Энэ тухай та мэдээлэл өгөөч. За дэлхийн нийтэд тархсан цар тахлын улмаас бол одоо Монгол улсад улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хэрэгжиж байгаа төсөл арга хэмжээнүүд бол удаашширсан байгаа. Энэ нь ямар шалтгаантай вэ гэхээр одоо барилгын материалын үнийн өсөлт бол одоо огцом одоо өссөнтэй холбоотой. За ингээд 2021 оны 11 сарын 12-нд Монгол улсын төсвийн тухай хууль хэлэлцэхэд улсын хурлын 88 дугаар тогтоол батлагдсан байгаа. Энэ тогтоолд бол одоо улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хэрэгжиж байгаа төсөл арга хэмжээг одоо үнийн өсөлтийг ямар хүчин зүйлсээс нөлөөлж үнийн өсөлт бий болж байна. Энэ дээр судалгаа шинжилгээ хийх. За хоёрт нь бол одоо улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хэрэгжиж байгаа төсөл арга хэмжээг бол зохих журмын дагуу одоо магадлал хийж их хурлд бол одоо 2022 оны 7-р сарын 1-ээс өмнө танилцуулах гэсэн одоо ийм тогтоол гарсан байгаа. Одоо сар хүрэхгүй хугацаа үлдэж шүү дээ магадлал тий. Тэгэхэд би одоо магадгүй барилгын компани гэхдээ төсвийн хөрөнгө оруулалтаар хийж байгаа бүтээн байгуулалт хийж байгаа ийм компани байна. Гэтэл миний бүтээн одоо энэ бүтээн байгуулалтын ажил 2021 оноос өмнөс эхэлсэн байх шүү дээ. Гэтэл тэр тухайн барилга одоо яах барилгын компани бүтээн байгуулалт хийж байгаа тэр аж ахуй нэгж одоо яах вэ? Яаж одоо энэ үнийн магадлалаа тогтоох хэрэгтэй болов? За үндсэндээ бол 2021 оны 1 сарын 1-ээс өмнө хэрэгжиж байгаа төсөл арга хэмжээ гэдэг. 20 онд 21 онд бол үндсэндээ ковид гараад бүтээн байгуулалтын ажлууд хязгаарлалтаар зогссон. За энээс өмнө ажил хийжсэн одоо барилга байгууламжуудыг хэрхэн яаж дуусгах вэ гэдэг дээр барилга авто байгуулалтын яамнаас барилга авто байгуулалтын яамны төрийн нарийн бичгийн дараагаар ахлуулсан төсвийн ерөнхийлөгч нь захирагчд гэдэг маань яамдууд тийм ээ яамдуудын төсвийн хөрөнгө оруулалт хариуцсан газрын дарга нараар багтсан одоо ажлын хэсэг гарсан байна. За энэ ажлын хэсэг дээрээ яриад аль аль яамд дээр хичнээн төсөл арга хэмжээ одоо үргэлжлүүлж байна уу гэдгийг бол тоон судалгаа гаргасан. Нийтдээ 19 төслийн ерөнхийлөгч захирагч нарын 1142 төсөл арга хэмжээ байгаа. За энэ бол одоо 21 оны 1 сарын 1-ээс хойш одоо үргэлжилж байгаа төсөл арга хэмжээ юм аа гэд ингээм яамдууд нь бол одоо энэ тоо хэмжээг бол гаргаад өгсөн байгаа. Ингээд гүйцэтгэгч компани болон зураг төсөл зохиогч, захиалагч, хяналт тавьж байгаа субъект оролцоод одоо 21 оны 1 сард ямар тоо хэмжээтэй ажлууд үлдсэн бэ гэдгийг бол гаргасан байгаа. Энэ дээрээ үндэслээд одоо 2022 оны 4 сарын 4-нд барилга авто байгуулалтын яамны сайт бол одоо барилгын материалын үнийн өсөлтийг тооцох төр журам гэж одоо батлсан байгаа. Энийний хүрээнд бол одоо барилгын хөгжлийн төв 1100 төсөл арга хэмжээндэр бол одоо магадлал хийх ажлыг зохион байгуулад ажиллаж байна. 1142 гэдэг чинь 2021 оноос өмнө хийсэн ажил гэсэн үг үү, тийм. Тэгээ энэ 1142-ийн одоо барилгын үнийг энэ бүтээн байгуулалтын ажил хэр явцтай явж байгаа гэдгийг бол гэдэг нь тухайн барилгын компани одоо мэдэгдчихэж тэр дээр дүн шинжилгээ хийж явуу гэх нэсэг үү. За би түрүү хэлсэн. Гүйцэтгэгч компани, төсвийн ерөнхийлөгч, захирагч, захиалагч гэсэн үг, захиалагч яамдууд. За дээрэс нь зураг төсөл зохиогч гэдэг нь зургийн компани. За төсвийн хяналт хийжсэн хяналтын объектууд хөдөө орон нутаг, улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийж байгаа хяналтыг тавьдаг барилгын хөгжлийн төв, аймгийн газрын харилцаа барилга авто байгуулалтын газрууд байдаг. За эндээс тоо хэмжээнүүдээ гаргаад одоо ингээм хамтраад шинээр одоо төсөв хийж байгаа. За энэ төсөв дээр барилгын материалын одоо төсөвт нөлөөлөх гол нэр төрлийн одоо 780 гаруй материалын үнийг бол одоо барилгын хөгжлийн төв, барилга авто байгуулалтын яам,
барилгын материал үйлдвэрлэгчдийн холбоо хөгжлийн төлөө барилгачд гэсэн төрийн бас байгууллагын барилг цэгмэн гэсэн одоо хамтарсан ажлын хэсэг гараад Улаанбаатар хотод 5 сарын 5-ны өдрийн байдлаар одоо нийтдээ энэ төсөв төртөлд нөлөөлдөг гол нэр төрлийн бүтээгдэхүүн маань одоо ямар үнэтэй байна вэ гэдэг судалгааг гаргаад ирсэн байж байгаа. Энэ дээрээ бол одоо тулгуурлаад төсвөө зохиож байгаа. Тэгэхээр тухайн аж ахуйн нэгжүүд өөрийнхөө бүтээн байгуулалтын явцыг мэдгэдэж тэрэн дээр нь төсвийн дүгнэлт хийх юм биш үү тийм ээ. Тэр одоо мэдгэдэхээ 7 сарын 1-ний дотор. За одоо бид нар бол яамдаас нь бол одоо нийтдээ 1142 төсөл арга хэмжээ байна гэдгийг бол ингээ гаргаад ирсэн. Тоо хэмжээг нь бол одоо ингээ батлаад өгцөн. За энэ дээрээс суурилаад аж ахуйн нэгжүүд маань барилгын материалынхаа үнийн өсөлтийг тооцож байгаа. Ингээд хөндлөнгийн экспертүүд эр магадлал хийлгдэг баг. Ингээ магадлал хийлгээд улсын хэмжээнд одоо хичнээн төвөргний материалын үнийн өсөлт гарах нь гэдгийг нэгтгэж бид нар 7 сарын 1-ээс өмнө их хурл танилцуулах ёстой. За өнөөдөр бол барилга хот байгуулалтын яам дээр ажлын хэсэг хуралдаад одоо компаниудыг 6 сарын 15-ны дотор одоо яаралтайгаар энэ төсөв төртөлтөө магадлал хийлгэж амжуулаад нэгтгэлийг хийлгэчээ гэдгийг бол одоо үүрэг болгосон. За энд одоо амжиж манай аж ахуйн нэгжүүд яамдууд манай одоо амжиж одоо барилга байгууламжийнхаа төсвийг магдлуулж одоо нэгтгэл хийх шаардлагатай байна. 1142 барилга байна гэдэг чинь шүү дээ. Тэр нь хэдэн өвн одоо магадлал хийлгээд байна. За өнөөдрийн байдлаар 122 төсөл арга хэмжээ бол одоо магдлагдаад гарцсан. 323 төсөл арга хэмжээ бол одоо яг магдлал хийгдэх шатанда, хяналтын шатанда явж байна. Нийтдээ 44% тавьж байна гэсэн. Тэгээ эдгээр барилгууд маань одоо 7 сарын 1-нд улсын хурлаар орж төсөв одоо шинжилэн батлагдах нь биш үү тийм ээ? Энэ ажил. За энэ бол батлагдах биш. Энэ улсын их хурлын 88 дугаар тогтоолоор 7 сарын 1-ээс өмнө бол их хурл танилцуулах гэж одоо чиглэл байна. Тэгэд одоо их хурл танилцуулаад их хурлын төсвийн тухай хуулийг бол улсын их хурл баталдаг байгаа. Одоо тэгээд танилцуулгад цаашаа ямар арга хэмжээ авахыг бол их хурл мэднэ. Аа тийм байна. Ер нь барилгын үнэ яагаад өсөд вэ? Энэ бол бидний одоо тооцоолж байгаагүй юм эрсдэл шүү дээ тийм ээ? Тий. Энэ бол одоо урд өмнө жилүүдэд байгаагүйгээр тохиолдож байгаа юм. Одоо энэ дэлхийн нийтэд тархсан цар тахлаас болоод одоо хил гайл хаалттай байлаа. Дотоодын үйлдвэрлэгч нар зогссон байлаа. Энэтэй холбоотойгоор бол одоо барилгын материалын үн урд өмнө бол одоо өсдөг байсан. Тэгвэл өсөлтийн хувь бол одоо бага хэмжээтэй байсан. За өнөөдрийн хувьд бол энэ барилгын материалын үнийн өсөлтийг авч үзэх юм бол зарим нэгэн бүтээгдэхүүн хэд дахин одоо өссөн. Одоо ийм бүтээгдэхүүн бүр дээрээ бол харьцангуй ийм ойлголттой байгаа. Өсөлттэй байгаа. Тэгэхээр дунджаар бол өсөлт бол хэд гэж гарч ирнэ. За бид нар одоо яг энэ магадлал хийгээд гарч байгаа магадлынхаа нэгдсэн дүгнэлтнүүд дээр анализ хийж үзэхэд бол 122 төсөл арга хэмжээ өнөөдрийн байдлаар яг магадлагдаад материалын үнээр магадлагдаад гарахад төсөв төртөлтөө бол одоо улсын төсвийн тухай хууль дээр байгаа төсөв төртөлтөө бол нэг 20.8%-тай ингээд өсөлтийн хувь харагдаж байгаа боловч за 1100 төсөл 42 төсөл арга хэмжээ бүрэн магадлагдаж дуусны дараа бол одоо бодит таа гарна. Тийм байх тий. Тий. За баярлалаа танд. За бид одоо барилгын үнэлтэнтэй холбогдуулгаад улсын одоо төсөв хөрөнгө оруулалтаа барьж байгаа барилга байгууламжийн одоо энэ төсөв хүртгийг яаж шинжлэхдэх тухай юм мэдээллийг хүргэлээ. За энэ үнийн энэ хэсэг бол одоо баталсан байгаа. Удахгүй улсын хурлаар одоо танилцуулж энэ асуудлыг одоо шийдэх юм байна. Ер нь 2021 оноос өмнө нийтдээ 1141 одоо барилга байгууламж одоо үргэлжлээд явж байна. За саяхан одоо хэлсэн төрийн болон төрийн бус байгууллагууд хөндлөнгийн шинжээчдэр гаргасанаар 780 гаруй барилгын одоо энэ материал дээр ерөнхийн дүн шинжилгээ өсөлтийг бол одоо гаргаад явж байгаа юм мэдээлэл байгаа. За энэ одоо үр дүнгийн дараа удахгүй одоо мэдээлэл хүргэн. За бид та бүхэнд барилгын хөгжлийн төвийн захирал зөв ямар санааг одоо өрж ярилцлаа. За дараагийн одоо мэдээг одоо хүргэе гэж бодож байна. За Монгол Ардын намын бүлэг өнөөдөр хуралцсан. Энд дээр нэг асуудлыг бол одоо хилэлцсэн байгаа. За үндсэн хуульд өөрчлөлт орхох хэсэг асуудлыг бол Монгол Ардын нам одоо яг аль биесээр одоо мэдгэдэж байна. Гэхдээ